2029 нэгэн хакерыг хийж авгаа санан ойлгох үг. 5-аас гих нэг охин түүний яв тэрж харагддаг. Түүнийг 7 настай байхад эцсийнхэн нослоор нас барж тэр Осос амьд гарч ойр ганцаараа үлдэхэд аюулгүй сайназ Казуй түүнийг өөр дээр авдаг. Цаг хугацаа шилжиж 2038 онд ирэх ба 5-аас том болж дэлхийг хөдөлгөх эрдэмтэн болсон байв. Шинжлэх ухаан AI хөгжлөө өгдснөөр хүмүүс ажлаа алдаж AI роботыг гэрлэхийг хүсвэн ч байв. Харин энэ үед хакера 5-аас үзүүлэлцэн ширдэг. Тэрний бүх зүйл 5-аагаар дүрсэн байв. Орчин үед бүх зүйл автоматжсан. Тэдний гэрээнд тавих хүртэл робот байв. Ийм байсан болов байхгүй юу? Тэдний гэрээг цэцэн хамгаалтад авсан ба энэ тэндгүй сэтгүүлчид 5-аас өдөр бүр хүлээдэг байв. Хотын гудмаар бүх зүйл 5-аас их болов. Үүний адилаар Акерагийн толгойд 5-аас их бодлоор дүүрсэн байв. 5-аас ажлын ихэнх ээжээр Акераг бас бодост. Манай хоёр нэгэндээ сэтгэлтэй олцоод л хэлж чадахгүй нуугаад байгаа юм. Орой олж Акера ирснээр тэд хамт хоолсны дараа мэдээгээр шинжлэх ухаан бол бурхны шишинд бузар идрэгээд нэг том шашны ах хүү бүр хүмүүсийг синхруулж өгч гинөө. Хэдий замд ардан байгаагүй ч манай итгэжээж Акера маань 5-аас гонёглуулахгүй тул үргэлжлэх санааг нь дэмжижээ. Дайны хажуугар гэдэг шиг Акера маань 5-аас бүр болзох санал хүртэл тавь ба. Ийм санал авч үзээгүй маань хүн хичээчихгүйгээд энэ тэндээс юу их ёстойгоо хайна. Энэхүү болзох өдөр ирж амтны парк орж бараг анх удаа ирж гэнэ үү гэмээр л байна. Дараа нь хамт кино үзэж хуруу гарын шүргэлцээд бас өөрхөн хичээстэй. Хамт сууж байхдаа Акера хичээнгүүлэн хийсэн робот амтна бэлэг болгон өгдөгөө. 5-аас харин нэг зүйл өгөх гээд л хичээстэй. Хамт алхаж байхдаа бэлэг өгөх ба тэр нь Акерагийн гэрт ирээд 10 жил болж байгаа бөгөөд уг хугацаанд зургийн цомог байдаг. Манай хоёр ч нэгэндээ сэтгэлээ илчилж Акера маань би чамд хайртай. Хоёлаа бүр гэрлэе гэж хэлдэг. 5-аас ч үерхээр болж ирээдүйд гэрлэхээ амладаг. Цаг хугацаа дахин урагшилж 2039 оны авар болж AI-г дэмжих болон эсэргүүцэх тал маш хүчтэй тал болсон байдаг. Харин 5-аас өөрийн төслөө танилцуулахаар гаддаг. Энэ нь чип биедээ сулгаж AI-г хэлбэрхэн ашиглах боломжтой болсон байдаг. Гэвч энэхэн үед нэгэн хүн гарч ирээд 5-аас эсэргүүцэн буудах ба буу барьсан итгээд дахин буудаж Акераг маш шүнд шархтуулдаг. Хэдий 5-аас түүнийг дууддагч тэр амьсгал хураасан байдаг. Тэр нүдээ нээхэд орхигдсон газар сэрэх ба шархан байхгүй байв. Нар тусан нэгэн газар гадны ертөнцийг хартал бүх барилга юу ч өнөрсөн байдаг. Хэрвээ дараагийн эпизодыг үзэх хүсвэл комментэн доор дараагийн парт бичиж лайк болон subscribe дарж дэмжээрэй. Баярлалаа.